та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Фхов корпорац өнөөдөр дэлхийн 104 орнд 19 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгвэл Монгол дахь 03 төлөөчийн газар 13 жил одоо яг энэ үзэсгэлэнгээр оролцсон байна. За энэ эрүүл мэнд гоо сайхны үзэсгэлэн 8 дахь жилдээ оролцож байна. Тэг өнөөдөр 03 төлөөчийн газар маань маш өргөн бүрэлдэхүүнтэй үзэсгэлэнд оролцож байна. За Фхов корпорацийн бүтээгдэхүүн за олон төрлийн цай, кофений амтлагаа тэнд явагдаж байна. За дээрэс нь гоо сайхны арьс татах чанар хэмжээнд гоо сайхны массажаар бас үйлчилж байна. За тэнд бас энерги сэргээх аппаратаар альжаал ядаргаа тайлах массажаар үйлчилж байна. За бүх бүтээгдэхүүн үйлчилгээнүүд маань энд бас явагдаж байна. За өнөөдөр бас бүтээгдэхүүн авсан хүмүүст азийн суглаатай, за мөн одоо бүтээгдэхүүн авсан хүмүүст урамшуултай, гарын бэлэгтэй юм гахалтай үйл ажиллагаа явагдаж байна. Тэгээ та бүхнийг өргөнөөр үйлчлүүлэхийг хүсэж байна. Тэгээ олон нарийн мэргэжлийн эмчнэр байгаа. Эмчнэрийн бас зөвлөгөө бас байгаа. Эрүүл мэнд үзэсгэлэн худалдааны 40-оос 45 дугаар павильонуудад манай одоо үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгээ та бүхнийг өргөнөөр үйлчлүүлэхийг урьж байна. Өнөөдөр манай үйлчлэгээнд гарч байгаа 3 төрлийн аппарат байгаа. За энэ 3 төрлийн аппарат маань хамгийн нэгдүгээрт нь энэ BM3 аппарат. Энэ BM3 аппарат маань уламжлалт хамгаалах ухааны зүү төөнөр, гал бомб, цэгэн барай, сүүгийн барай гэх 7 төрлийн эмчилгээг явуулж байгаа. Түүний хамгийн гол үйлчилгээ бол энэ нүүрний энэ датч гэмчилгээг бид нар голчлон энэ явуулж байгаа. За энэ маань бол хит тавиа эмчилгээний нэг энэ даралтаараа сая давтамжтай ийм гайхалтай одоо нүүрний суугаар яваад нүүрний нэг удаагийн барилт нь одоо массаж нь нүүрийг маш сайхан ингэж татаж эндүүддэг мессэлд орох ийм шаардлагагүйгээр ийм нүүрийг гоё татдаг ийм аппарат байгаамаа. Тэгээд өшөө бид нар тэр чинь РЭМ буюу энерги сэргээх аппарат байгаа. За ийм хоёр аппаратаараа бид нар өнөөдөр үйлчлэгээ хийж байна. Та бүхэн өдөрт одоо 4 өдөр дараа өнөөдөр эхний өдөр нь байгаа. 4 өдөр дараа чирч үйлчлэгээ хийлгээрэй. Манай одоо эзлэг удаанд маш олон одоо гайхалтай эмчнэр бас мэдээлэл өгч байгаа. Намайг Бүрийн Батүшиг гэдэг. Би өөрөө хүүхдийн эмч мэрэгчтэй хүн байгаа. 2007 оноос эхлээд Фхов корпорацийн тусгай хэрэгцээ хүүхдүүдтэй ингэж ажиллаж ирсэн. За дачид унддаг өвчтөй хүүхд саажилтай, за мөн унал таталт өгдөг. Сүүлийн үед болонгууд манай нийгэм бас нэлээд онцлогдоод байгаа. Аутизмтай хүүхдүүд онцтой хүүхдүүдэд болонгууд манайх мөн төлбөргүй зөвлөгөө мэдээлэл өгч байгаа. Тэгвэл өнөөдөр та бүхэн маань Мишель Экспо эзлэг худалдаанд ирж сүүлийн үед нийгэм өөрчлөгдсөнтэй холбоотойгоор хүүхдүүдийн эрүүл мэндийн асуудал маш их өөрчлөгдөж одоо яригдж байна. Энэ бол бас манай нийгэм нэлээд одоо тулгарсан асуудал болоод байна. Яг бол хүүхдүүд маань хооллолт нь жоохон буруу болоод байна. За мөн одоо эрт унтахгүй хичээл ном ихтэй байдаг учраас сонгон дугууланд их явдаг учраас оюуны ядаргаа буюу мэдрэлгийн ядаргаа за гэх мэтлэн одоо нийгэмд хүүхдүүд маань ханиад том хүрэх өдрөө эрсдэл маш их эрдэс бодисоо хэрэгтэй юм нөхөж чадахгүй байгаа гэх мэтлэн хүүхдүүд маань эрүүл мэндийн асуудал маш их тулгараад байна. Тийм учраас та бүхэн маань одоо ирж зөвлөгөө мэдээлэл авах боломжтой. За би нэг бүтээгдэхүүнийг товчхон та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. Энэ бол хүүхдүүдийн уудаг тараг буюу одоо ашигтай бактери. Бид нөгөө маш буруу хаалт хүүхдүүдэд ирсэнтэй холбоотойгоор ашигтай бактерийг одоо бууруулад ашиггүй бактерийг өсгөж өгöd байгаа нь хүүхдийн биеийн эсрэг үзэл дархлаа маш их суларч байгаа. Тийм учраас та бүхэн маань бас одоо энэ ашигтай бактерийг бид нар одоо 0-100 насны бүх хүмүүс ууж болдог ийм бүтээгдэхүүн гэх мэтлэн та бүхэн маань бүх талын мэдээллийг хүүхдүүдээр ямар эрүүл мэндийн асуудал байна. Тэр талаар нь бүх мэдээллийг та бүхэн маань бүрэн авах боломжтой. Бүгдэнд нь баярлалаа. Манайхаар ирж зөвлөгөө мэдээлэл аваарай. Баярлалаа. За Фхов корпорац энэ удаа Мишель дээр үзэсгэлэн дээрээс та бүхэндээ хүрж байна. За Фхов корпорац бол дорны уламжлалт хамгаалах ухаан дээр суурилсан гайхалтай бүтээгдэхүүнүүдийг дэлхийн нийтэд түгээгээд өнөөдөр 19 дахь жилийнхаа нүрийг үзэж байна. Одоогийн байдлаар 104 улсад үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ түүний нэг нь бол Монгол улс юм аа. Тэгээд өнөөдөр бид нар Мишельхаа энэ үзэсгэлэн дээр дорны уламжлалт хамгаалах ухаан нано технологийн гайхамшигт хослол болсон гайхалтай цуврал бүтээгдэхүүнүүдийнхаа мэдээлэл, зөвлөгөө, сурчилгаа, за дээр нь мөн маш олон үйлчилгээнүүдээрээ бас оролцож байгаа. За мөн худалдаа авалт болгон дээр маш олон бэлэгтэй, за мөн суглаатай гэдэг мэдээ сюрпризүүд бол маш олон байгаа. Тэгэхээр Фхов корпорац сүүлийн үед 3 дорны уламжлалт хамгаалах ухаанд 3 хувьслыг одоо хийж байгаа. Нэг нь болохоор илүү шинжлэх ухаанчаар бусдад түгээх.
дорны уламжлалт хангаах ухааныг илүү шинжлэх ухаанчаар. За хоёр дахь нь болохоор илүү амьдралд ойрхоноор бүтээгдэхүүнүүдийг хүмүүсийн амьдралд ойрхоноор хүргэх. Гурав дахь нь болохоор дэлхийн өнцөг болон бүрт байгаа хүмүүст хов корпорацийн бүтээгдэхүүнүүдийг хүргэх гэсэн ийм 3 зорилгыг өвөртлөөд ажиллаж байна. Тэгээд 2027 онд хов корпорацийн дэлхийн зах зээл дээр гарсны 20 жилийн ой болох ч байгаатай холбогдуулаад хов корпорацийн эрдэм шилгээ судалгааны хүрээлэн маш олон шинэ бүтээгдэхүүнүүдийг худалдаанд гаргаж байгаа. За түүний нэг одоо 25 онд худалдаанд гарсан 4 шинэ бүтээгдэхүүн өнөөдөр яг энэ Мишелийн Health and Beauty гэдэг энэ үзэсгэлэн дээр одоо заавар зөвлөгөөр сурчлагын хийгдэж байгаа. Тийм учраас яг энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүсийг хүрэлцээрээсэй гэж урьж байна. За тэгээд өнөөдөр манайх хов корпорац 03 төлөвчийн газар зөвхөн энэ бүтээгдэхүүн сурчилдаггүй. Бид нар энэ гайхалтай бүтээгдэхүүнээр дамжуулаад нийгмийн хариуцлагын өрөөнд асар олон зүйлүүдийг хийдэг. За нэгдүгээрт нь 2008 оноос хойш хөгжлийн бэрхшээлтэй тусгай хэрэгцээтэй хүүхдүүдэд үн төлбөргүй тусламж үйлчилгээ үзүүлсээр одоо ч үзүүлсээр байгаа. Хоёрдугаарт нь 2018 оноос хойш тамирчдад төв дэлхийн олимпийн тамирчдад эрүүл мэндийнхэн үндсэн ерөнхий ивент гэгчээр нь ажиллаж байна. За мөн 21 аймагт 150 гаруй офис салбаруудаараа дамжуулаад олон хүмүүсийн ажлын байрны асуудлыг бас шийдэж байгаа. За түүнээс гадна яг одоо нөгөө эрүүл мэндийн газартай хамтраад нээлттэй хаалганы өдөрлгөөрөө дамжуулаад олон мэрэгжлийн эмч нараар одоо мэрэгжлийн үзлэг онцлогоонуудыг үн төлбөргүй хийлгэж маш олон үйлчилгээнүүдийг бас давхар гаргаж байгаа. Тэгээд эрэгчил бид нар бас энэ том ажлыг эхлүүлэх гэж байгаа. Тийм учраас магадгүй энэ бичлэгийг үзэж байгаа орон нутагт байгаа хүмүүс маань бидрийг очих үед бас бидэнтэй холбоод одоо бариасаа гэж ингэж хүсэж байгаа. За тэгээд 4 хоног үзэсгэлэн гарна. Тэгээд би өөрөө бас байна. Тэгээд маш олон эмчнэр байна. Маш олон одоо зөвлөхүүд байна. Тэгээд энд ирээд хов корпорацийн бүтээгдэхүүнүүдийг илүү шинжлэх ухааны үндэстэйгээр, илүү баталгаатай нотлогоотойгоор, илүү албан ёсных нь мэдээлэл сурчлагыг та бүхнийг аваасаа гэж хүсэж байна. Тэгээ бүгдэнд нь эрүүл мэндийг хүсье. Баярлалаа. Би өөрөө энэ эвлэмжтэй унц таталтай хүн байна. Тийм учраас ягаад эвлэмж унц таталтаас хойш энэ тархины тижэл кальц 2-ыг уусаас миний унц таталт бол ерөөсөө баргалж байхгүй болсон. Ерөөсөө би чинь 7 хоногт 4-5 ундаг байсан. Одоо бол ерөөсөө баргалж жилдээ 2-3 ундаг болоод. Манай эмч надад зөвлөсөн юм л да. Тэр удаа ирж байгаа. Би 3 нас энийг үү? Энийг одоо би 5 жил хэрэгжилж байна. Тэгэл ерөөсөө ягаад юугаа улирал тутамд шууд аваад уугаад явцдаг байна. Үр дүнтэй. Их үр дүнтэй. Би нөгөө маш их ундаг байсан мó ээжийг их зовоодаг байсан. Одоо бол ерөөсөө бараг унсдаг бараг байхгүй шүү дээ. Одоо тэгээ өөрөө нөгөө гар урлал хийдэг би. Эмч намайг одоо чи зүгээр сууж болохгүй одоо юм хийе гэж. Би тэгээ гар урлал 100 ороод нөгөө дайлан бүс ойдог байхгүй. Тэгэл тэрнийхээ мөнгөөр ингээд аваад уугаал тогтмол бараг тогтмол хэрэгэл. Сэтгэл хангалуун байна. Би бол энэ тархины хичээлийн кальц 2-т бол үнэ сая энийг авч хэрэгэлсэн. Бас жоохон нойргуудаад байгаа. Энийг аваад хэрэгэлсэн чи бас нойронд орой унтах юм яг унтах орондоо орохдоо уурчгаар бас сайн юм биш. Тэгэл тийм л юм хэрэгжилж байгаа. Ер нь би бол маш их сэтгэл хангалуун эднэрт. Би харин тэн сууж байхдаа харин харж байгаа миний хэрэгэлдэг юмнууд явж штеп ээжтэй бас яриад явж байгаа юм. Хоховын үзэсгэлэн худалдаан дээр ирчээд байж байна. Ерөнхийдөө нүүрний массажинд орлоо. Сэтгэл өндөр байна. Гой зөөлөн таатай мэдрэмж төрлөө. Одоо бид нар чинь нүүр ингээд будаад яхаар яг тэр үед тос чингэсний дараа өдөржин нөгөө тосоо барьдаг штеп. Тэгээд энэ массаж хийгээд давхар явхад бол яг тэр нөгөө нэг тосны шингэлтэй энэ удаадаа шууд авчиж байгаа юм шиг л мэдрэмжтэй.